Шинэ болон дахин сэргэж буй халдвар төвчөнтэй тэмцэх чадварыг бэхжүүлэх төсөл. Европын холбооны шувууны томоогийн сан Дэлхийн банкны буцалтгүй тусламжаар шумууны томоо болон хүний томооны цар тахалтай тэмцэх чадварыг сайжруулах төсөл маань 2008-аас 2011 онд амжилттай хэрэгжиж дууссан. За энэ төслийн хүрээнд хийгдсэн ажил дээр бас цаашид Монгол улсын хэмжээнд бас хийж хэрэгжүүлэх ажлууд олон байна гэдэг дээр бас Монгол улсын засгийн газраас хүсэлт тавьж Дэлхийн банкны энэ хоёр дахь шатны энэ шинэ болон дахин сэргэж буй халдвар төвчөнтэй тэмцэж чадахын сайжруулахын төслийг хэрэгжүүлж эхэлсэн. За энэ хүрээндээ Булган, Баян Үлгий, Дархан уул, Дорнот, Дорногов, Орхон, Өмнөгов, Сэлэнг, Увс, Ховд аймагуудад хэрэгжсэн. There are two most important achievements under the project. The first one is the prioritization of zoonotic diseases in this country. So the project suggests that there are 5 most important zoonotic diseases Ministry of Health and the Ministry of Industry and Agriculture to focus on. The second most important achievement under the project is the implementation of a One Health approach. Mongolia has been in a leading position in implementing One Health approach in this planet. There are at least 5 components of One Health approach implemented by the project. The first one is to establish One Health Center. This One Health Center has been set up by a number of technical agencies under the Ministry of Industry and Agriculture and the Ministry of Health. Second component is implementation of joint disease surveillance programs. The third component is that to build up advanced epidemiological capacity for both human and animal health sector. The fourth component is set up joint response teams in 10 Project MX. The fifth component is incident response information system. Энэ төсөл хэрэгцээр Монгол улсын хумаалын халдвар төвчөн гамшигаас хамгаалах чадвар бэхжиж төслийн хэрэгцсэний үр дүнд онцгой байдлын ерөнхий газар болон мэрэгжлийн хяналтын ерөнхий газар хүнс үдийн аж ахуй эрүүл мэндийн яамны хамтын ажиллагаа улам бүр нягтран сайжирсан ийм үр дүн харагдаж байна гэж үзэж байна. Энэ төсөл маань бол эрүүл мэндийн салбарт бол одоо нэлээд их одоо хөрөнгө оруулалтыг л хийсэн. За эхний ээлжинд бол бид нар мэрэгжлийн одоо эмч нарын чадварыг дээшлэх талаар маш олон одоо сургалт зохион байгуулсан. Бас одоо яг хүн амын дунд энэ тохиолдож байгаа энэ одоо шувууны томоогоос гадна ер нь одоо тэр зоонозын бидний одоо орхигдсон өвчин гэж байдаг. Энэ бол битэг, галзуу, бүрцлөө зэрэг өвчнүүдийн одоо тандал судалгааны ажлыг одоо хийх, тодорхой хэмжээний тоног төхөөрөмжөөр ялангуяа лабораторийн хүчин чадлыг бол одоо ханга харах хэмжээ зохион байгуулсан. За үүний үр дүнд бол бид нар Орхон, Дархан, за Ховд, Дорнот зэрэг аймагуд бол вирусологийн орчин үеийн шинэ технологийн лабораториор хангагдсан явдал бол хөдөө орон нутагт энэ шинэ болон дахин сэргэж байгаа халдвар төвчнийг онцлоход бол тодорхой хувь нэмэр оруулсан гэж эрүүл мэндийн яам болоод үздэг юм аа. Төслийн одоо хэмжээнд сургагдсан манай эмч мэрэгчлэтнүүд лабораторийн тоног төхөөрөмжийн ашиглалт хангалтыг сайжруулах, цаашдаа бид нар энэ төслийн одоо үйл ажиллагааг үргэлжлүүлэх, засгийн газрын одоо хөрөнгөөр хийх зэрэг асуудлыг бол бас тодорхой эрүүл мэндийн салбарын төлөвлөгөөнд тусгахдан одоо хэрэгжүүлж байна. Төслийн хөрөөнд мал эмнэлгийн салбарт үндсэн 3 ажил хийсэн гэж бид үзэж байгаа. Нэгдүгээрт бол 2006 оноос хойш бидний байгуулсан сумын төвшөнд байгаа шувууны томоогийн танал энэ сүлжээг улсын хэмжээнд үргэлжлүүлэн ажиллах ажлыг энэ төслийн хөрөөнд хийсэн байгаа. За хоёрдугаарт нь бол Крим Конг зэрэг Монгол улсад гард болцсгүй өвчнүүдийн анхны одоо тандалтай хийж энэ өвчнөр бол гарах эрсдлийг бол тодорхойлсон ажил хийсэн. За гуравдугаарт бол мөн Монгол улсад малаас хүнд халдварладаг өвчний одоо судалгаа тандалтын ажлуудыг зарим нэг өвчнүүдээр хийсэн. Тухай бол битэг. За мөн одоо манай засгийн газрын хүсэлтээр бүрчлээ өвчнөд тэмцэх асуудалтаар хэгийн дэмжлэг үзүүлсэн гэж бид үзэж байгаа.
iris. The software has been installed for the last 6 months, and now we're training the users to use it correctly. And we're now installing it in a number of countries around the world, and the plan is to spread the application around the system around so that countries can share disease data across borders, which will be a big plus because the diseases don't care about borders. So if organisations across different countries can share data, we'll be able to better control disease worldwide. Серверээр нэг бид нар бэлтчихлээ, дээр нь програм хангамжаа суулгачихлаа тий. Одоо тэгэхээр дараа нь бид нарт хэрэглэгчдийг бид нар яах ёстой вэ гэхээр сургалт хийж бүх хүмүүст програмынхаа тухай ойлголтыг нарийн өгөх хэрэгтэй тий. За тэгэхээр энэ зорилгоор бол бид нар төсөлд хамрагдж байгаа 10 аймагт очиж сургалт хийсэн байгаа. За сургалтанд бол одоо дээр дурдсан 4 салбарын дор хаяж нэг байгууллагаас 2-3 хүн оролцуулаад ингээд ерөнхийдөө бол нэг аймагт бол дор хаяж 10-аас 15 хүний бүтцтэй ийм сургалтнууд хийгдсэн байгаа. За тэгээ сургалт маань бол мөн 2-3 төвшөнд явагдаж байгаа. Онцгой хөдлийн байгууллага нь голлох үүрэгтэй оролцож байна. Онцгой хөдлийн байгууллага дээр бэкап серверийг байрлуулсан, үндсэн серверийг үндсний дата төвдөр бол байрлуулсан байгаа. Ингээд энэ арис систем хэрэгжснээр гамшигын нөхцөл байдлын үед мэдээллийг маш шуурхай авна. Удирдлага бол маш түргэн шуурхай бодит мэдээллээр хангагдсан үндсэн дээрээс бол бодит шийдвэрийг бол гаргах ийм ач холбогдолтой юм аа. Төсөл хэрэгжиж байгаа бусад аймагуудын одоо халдвар төвчний нөхцөл байдлын мэдээлэл авах бүрэн боломжтой болж байгаа. Одоо 10 аймагт тийм ээ. Энэ юу гэсэн үг вэ бол одоо хөрс сэргэлээч байд юм уу тухайн аймагтаа гарсан халдвар төвчний мэдээллийг авна гэдэг маань эргээд одоо энэ өвчний голомт, энэ өвчний халдвар бүс нутагт орж ирэхээс бид нар урьдчилан сэргийлэх, одоо эрт сэрэмжлүүлэх арга хэмжээ авах бүрэн боломжтой болж байгаагаар чухал ач холбогдолтой байгаа юм байна. Төслийг хэрэгжүүлснээр Монгол улсад зооны зөвчнийг тандан судлах чадвах шин шатанд гарлаа. Зэрлэг болон тэжээвэр шуудын дунд тандал судалгааг олон жилийн туршид тогтвортой хийснээр аймаг орон нутгийн төвшөнд тандалтын сүлжээ бий болон өвчнийг эрт илрүүлэх чадвах бүрдсэн байна. Түүнчлэн үндэсний болон орон нутгийн хүм малын эмнэлгийн лабораторид чанарын тогтолцоог хэрэгжүүлэх, өвчнийг богино хугацаанд найдвартай онцлох чадварыг бэхжүүлэх чиглэлээр олон арван ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Төслийн санхүүжилтээр энэ Монгол орны зэрлэг болон тэжээвэр шувуунд томоо өвчний тандах судалгаа хийсэн байгаа. Нийт 310 мянган шувуу тоологдож тэдгээрээс 2000 орчим сонгосны дээд цуглуул томооны вирус илрүүлэх шинжилгээ хийсэн байгаа. За шинжилгээгээр бол тэжээвэр шувуун дээр манай Монгол оронд бол одоогоор томоогийн вирусын халдвар байхгүй байна гэж үр дүн гарсан байгаа. Зэрлэг шувууны хувьд бол энэ жил сул хорооч нартай томоогийн вирус 12-ыг илрүүлсэн байгаа. За энэ төслийн хүрээнд Монгол улсад Крим-Конгийн цусрахаг халуурал гэдэг өвчин малд байна уу, хүнд байна уу гэдгийг судлах шинжлэх ийм үүрэг одоо мал эмнэлгийн байгууллага, хүн эмнэлгийн байгууллагад тавигдсан байгаа. Төслийн хүрээнд Япон улсын халдвар төвчний судлалын тэнхимийн багш Морикава Шигүрөө Крим-Конгийн цусрахаг халуурал өвчний судалгааг анх удаа одоо лабораторийн төвшөнд хийсэн байгаа. За лабораторийн шинжилгээний дөнгөөс үзэх юм бол одоо манай улсын хятадын Шинжаан угаартай хилдэг одоо говь ултай аймагт ерөнхийдөө нэг 27 орчим хувьтай. За Баян хонгор аймагт нэг 14.7%. За Өмнө говь болон одоо Дорно говь аймагт хийсэн шинжилгээний үр дүн нэг 8 орчим хувийн одоо эсрэг бием байгааг одоо бид илрүүлээд байгаа. Хүн амын дундах Крим-Конгийн цусрахаг чичрэг өвчний үүсгчийн эсрэг биеийг лабораторийн шинжилгээний фермент холбоос дуруул дархан туяарх урууллаар илрүүлэхэд ховд говь алтай аймагаас оролцогчдын 8-9.6% халдварлалтай. Өмнө говь, Дорно говь, Баян хонгор аймагт халдварлалтын түвшин 5%-аас бага байна. Ер нь Монгол Крим-Конгийн цусрахаг халуурал гэдэг өвчин байж болзошгүй байна гэсэн урьдчилсан юм дүгнэлт гарсан. Бом өвчний голомтын судалгаа, битэг өвчний тандалт болон эргэмж судалгааг хүн мал эмнэлгийн мэргэжлийн байгууллагууд хамтран амжилттай хэрэгжүүлсэн нь салбар хоорондын хамтын ажиллагааг уялдуулах, нэг эрүүл мэнд үзэл баримтлалыг хэрэгжүүлсэн чухал ажил боллоо. Хүн малын бүрцлөө зөвчөнтэй тэмцэх, хяналтын стратегийг хэрэгжүүлэхэд олон улсын төсөл хөтөлбөрүүд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран засгийн газарт дэмжлэг үзүүлэн ажиллаа.
манай халдвартын судлаачийн төвийн бруцеллозын лабораторид нийт шаардлагатайгаа сүүлийн тоног төхөөрөмжүүдийг бидэнд өгсөн. Бом өвчний голомтын судалгаа төслийн хүрээнд халдварын тархалтыг тогтоох, газрын зураглал гаргах, бом өвчнөд тэмцэх сэргийлэх арга хэмжээний стратеги боловсруулахыг зорьсон. Хинтээ аймгийн бомын голомттой 9 сумын 500 орчим малчин, 2000 гаруй малын элдэс цуглуулан шууд бус элайза урвал тавьж үзэхэд бомын өвөрмөц эсрэг биеийн илрэлт хүний элдэсэнд 20-30% тодорхойлогдсон. Бом өвчний голомтын зураглал гаргах зорилгоор нийт Хинтээ аймгийн хэмжээнд 40 багт 73 газар GPS-ийн тэмдэглэгээ бол хийгдсэн. Байгаль орчны мэдээллийн төвийн хиймэл дагуулын мэдээллийг ашиглан газрын зурагтай харьцуулан зураглал гаргаж эколог, эпистологийн мужил болгон ангилсан. Судалгаанд хамруулсан 6 аймгийн сум багуудын нядлаганд орж байгаа малын дээжинд битгэлрүүлэх тандан судалгаа явуулахад бас 20-с дээш хувийн халдварлттай битэг болон битэг төст уйлын хадах өвчнүүдийн тархалт өндөр хувьтай. Лабораторийн чанарын тогтолцоо. My job is to look at the quality assurance in our laboratories. In the laboratories in Mongolia, are they doing a good job? Can we be certain that these laboratories are giving the right results when they test the samples collected from the field? So we need to know that the labs are producing reliable results every day, every week, every year. So my job is to help those laboratories develop quality assurance management, put in place systems that will guarantee that the results coming out of those labs are correct. Another important aspect in working in these laboratories is it's safe. Have they got the right level of biosafety? And so as well as training them in quality management, I've been helping them develop the world's best practice in biosafety. Нийт 21 аймаг нийслэлийн нийт 22 мал эмнэлэг ариун цэврийн лабораторийн шинжлэгч эмчнэрт полимераз ангийн жуурлын арга зүй эзэмшүүлэх сургалтыг бол зохион байгуулсан. За сургалтанд бол аймаг тус бүрээс аймгийн лабораторийн EID судлагч, нэн судлагч, за мөн паразит ариун цэврийн шинжлэгч эмч гэсэн нийт 53 эмч хамрагдсан. Оролцогч нарт дадлага эзэмшүүлэх зорилгоор малын гоц халдварт болон халдварт 5 төрлийн өвчнийг полимераз ангийн жууруулаар онцлох арга зүйд бол суралцуулсан. Швейцарын хөгжлийн агентлагийн малын эрүүл мэнд төсөлтэй хамтран бруцеллоз өвчний оншилгоо ээлжийн сан байгуулах сургалт, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран бом өвчний лабораторийн ажлын байрны сургалтыг тус зохион байгууллаа. Төслийн үйл ажиллагааны хүрээнд 5 өвчний оншилгооны чадхыг бэхжүүлэх чиглэлээр үндэсний хэмжээнд халдварт өвчин судлалын үндэсний төв, зооноз өвчин судлалын үндэсний төв, улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори, орон нутгийн хэмжээнд 15 аймгийн зооноз өвчин судлах лабораторийг нэн судлалын шинжилгээний үндсэн тоног төхөөрөмжөөр ханган, мөн төвчлэн Ховд, Дорнод аймгийн үсийн оншилгоо эмчилгээний төвийг багаж тоног төхөөрөмжөөр ханган вирус судлалын лаборатори шинээр байгуулан холбогдох сургалтуудыг зохион байгууллаа. За өнөөдөр бид улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори нийт 12 нэр төрлийн 15 ширхэг 50 гаруй мянган долларын бүхий лабораторийн тоног төхөөрөмжийг өгч байна. Улсын мал эмнэлэг ариун цэврийн төв лаборатори нь өөрөө мал амтны гаралтай халдварт өвчнийг онцлох, баталгаажуулах гол байгуулах тул төслийн үйл ажиллагааны өрөөнд бид лабораторийн онцлогооны чадварыг бэхжүүлэхэд бод дэмжлэгийг үзүүлж байна. За мөн Iris мэдээллийн системийг нэвтрүүлэх зорилгоор бид нийт 10 аймгийнхаа эрүүл мэндийн газар, онцгой байдлын газар хэлтсүүд, мал эмнэлэг мэргэжлийн хэлтийн албанд орчин үеийн техник технологийн шаардлагыг бүрэн хангасан компьютерийг хүлээлгэж өгч энэ системийг нэвтрүүлэх техник талаас бол чадхыг бэхжүүлж өглөө. За түүнчлэн аймаг орон нутгуудад онцгой байдлын газар хэлтсээ ахлуулсан шуурх хариу онжих салбарын хамтарсан багууд байгуулсан. Тус байгуулагдсан 10 багт бид нэр хээрийн үйл ажиллагаа, голомтонд ажиллах, за хариу арга хэмжээ авах үйл ажиллагааны чадварыг бэхжүүлэхэд бас 100 гаруй мянган долларын үн бүхий хээрийн нөхцөл хэрэглэгдэх багц хэрэгсэл тоног төхөөрөмжийг хүлээлгэж өглөө.
За мөн онцгой байдлын ерөнхий газрын холбоо зарлал мэдээллийн хэлтс бид хөдөлгөөнд удирдлагын бүрэн тоноглогдсон арт машиныг хүлээлгэж өгöd байна. За төслийн хүрээнд худалдаан авалт бараа тооны төхөөрөмж худалдаа авалтанд бид нэр Монгол улсад төдийгүй дэлхийд шалгарсан. За мөн захиалагч мэргэжлийн байгууллагуудын хүссэн тухайн дэлхийн брэнд болсон ABI, Thermo Fisher Scientific, Colburn гэх мэт брендийн тооны төхөөрөмж багц хэрэгслүүдийг хүлээлгэж өгч байгаа баяртай байна. Эдгээр шугамар бол багаж тоног төхөөрөмж орж ирснээр бол манайх шинэ буюу дахин сэргэж байгаа халдварт өвчний дохоор шинжилгээг бол өөрийнхөө хэмжээнд 2 дугаар шатлалын хэмжээнд хийгдэх шинжилгээг бол бүрэн хийгддэг болсон. Бом, бруцеллез, битэг өвчний судалгааны арга зүй, дээж авах, онцлох, шинжлэх бүх шатны арга хэмжээний стандарт ажлын зааврыг олон улсын туршлагад үндэслэн боловсрууллаа. Our objective is to look at outbreak investigation formats from around the world, to review the situation about an outbreak investigation in Mongolia for 3 diseases: anthrax, brucellosis and echinococcosis, developing an outbreak investigation format and detailed standard operating procedures. This project will have significant impact because each of these diseases is having big impacts on livestock and human populations in Mongolia, and that by using a systematic stepwise approach to outbreak investigation, the level of control of these diseases will be substantially increased. This week we're conducting a 2-day workshop, training workshop with approximately 40-50 people from a whole range of disciplines. Би энэ дэгдэлтийн судалгааны үеийн арга зүй, стандарт ажиллагааны заавар боловсруулах олон улсын зөвлөхөд дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Дэлхийн нийтээр нэг эрүүл мэнд гэсэн энэ концептын дагуу бид нар үйл ажиллагаа хийхийг зорж байгаа учраас энэ дэгдэлтийн судалгааны арга хэмжээнд арга зүй боловсруулах энэ үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд ч гэсэн салбар дундын баг хамтран ажиллах учраас бид нэр салбаруудын бүх салбаруудын эмч мэргэжлүүдийг урьж авчираад ингээд хамтран ажиллаж байна. Төсөлд шинээр хамрагдаж байгаа 5 аймагт онцгой байдал, эрүүл мэнд, мал эмнэлгийн салбарын мэргэжилтнүүдээс бүрдсэн шуурхай хариу арга хэмжээ авах салбар дундын хамтарсан багийг засаг даргын захирамжаар байгуулж, мэргэжилтнүүдийг чадахжуулах сургалтуудыг зохион байгууллаа. Хүн малын халдварт өвчин гарсан үед бид урд нь дутагдaltaй байсан тэр техник хэрэгсэл, материалын баазыг нэлээд хангасан. За үүнд хээрийн нөхцөлд ажиллах боломжтой майхан, цахилгаан үүсгүүр, хамгаалах хувцас хэрэгсэл гэх мэт материалын зүйлүүдийг нэлээд сайхан бэхжүүлж өгсөн. Хилийн хамтын ажиллагаа. Хөрш зэрэгэлдээ орнуудын хилийн хамтын ажиллагааг сайжруулах ажлын хүрээнд Оросын холбооны улс болон бүгд найрамдах хятад ард улстай хамтарсан үзүүлэх сургалтуудыг зохион байгууллаа. За энэ сургалтанд бол Иргэний эсгийн газрын харьяа, Монгол улсад агаарын олон улсын нислэг үйлддэг 5 бомбын төлөөлөл, удирдлагууд, түүн дээр ажилладаг мэргэжлийн хамтын байгууллагын хэлтсийн дараа нар мөн улсын байцаагчид, түүнчлэн бас урилгаар хятад улсын хөх хотдох агаарын нислэгийн холбогдох мэргэжлийн удирдлагууд, хятад улсын чанар хорис ерхий газраас хүмүүс оролцож байна. Сегодня и вчера нами проводятся совместные российско-монгольские учения на международном автомобильном пункте перехода Кяхта. Вчера состоялись учения. Сегодня мы проводим аналогичные учения на международном автомобильном пункте перехода Алтанбулак. Нэг эрүүл мэнд, нэг үзэл баримтлал. Шинэ болон дахин сэргэж байгаа өвчний 70 гаруй хувь нь хүн болон малд зэрэг халдварладаг болох нь тогтоогдож, эдгээр өвчнөд тэмцэх нь нэг салбарын асуудал биш бөгөөд эрүүл мэнд, мал эмнэлгийн хамтын ажиллагаа зайлшгүй шаардлагатай болох нь нотлогдлоо. Үүнтэй холбогдуулан нэг дэлхий, нэг эрүүл мэнд гэсэн үзэл баримтлал гарч дэлхийн олон орн нэгдэн ажиллаж байна. Шинэ болон дахин сэргэж байгаа халдварт өвчнөд тэмцэх чиглэлээр үндэсний боловсон хүчний чадварыг бэхжүүлэх зорилгоор Шинэ Зеландын Майсан их сургуульд 9 мэргэжилтнийг амжилттай хамруулан
магистрийн зэрэг олгоод байна. Энэ төслийн одоо хийж гүйцэтгсэн нэг үйл ажиллагааныхаа нэг үр дүн бол одоо бид нар одоо Монгол улсаас тийм хүн болон мал эмнэлгээс нийтдээ 9 хүн бол энэ МСЭХ сургуулийн онлайн одоо магистрийн сургалтанд хамрагдсан. Энэ сургалт маань бол маш их бидэнд их үр дүнгөө өгсөн маш сайн сургалт болсон гэж хэлмээр байна. Учир нь болохоор бидний сургалтанд болохоор мал эмнэлгийн мэрэгчлэн, хүн эмнэлгийн мэрэгчлэнгүүд маань хамтарч суралцсан байгаа. Тэгээ эндээсээ биднээс болохоор нэг эрүүл мэнд гэдэг үндсэн зарчмыг бол яг яаж хэрэгжүүлэх ёстой, яг ямар байх ёстой гэдэг нь биднээс маш сайн ойлголт өгсөн. I've been asked to look at some specific questions which are relevant to improvement of food safety in Mongolia. For example, the control of imported food at the border and inside Mongolia. For example, also the adoption of a risk-based approach in the implementation of the government systems for control of food safety. I'm also looking at issues concerning laboratory facilities, food recall, and there's also an interest in having a national food safety strategy, and I'm providing some guidance on that issue as well. Mongolia has implemented 2 new pieces of legislation, a food safety law and a food law, which have modernised the legal framework for food safety control in Mongolia, and that's a really important forward step. Шинэ болон дахин сэргэж буй халдвар төвчөнтэй тэмцэх чадварыг бэхжүүлэх төсөл. We congratulate Mongolia in taking the lead in implementing One Health agenda in this country and also show the positive example to the rest of the world. The World Bank is very pleased to be in the process. We are very appreciative to the partnership and help from international organizations such as WHO, FAO, as well as other bilateral agencies like Swiss Development Agency. We wish a healthy development of Mongolia in the future. Төслийг амжилттай хэрэгжүүлэхэд тусал дэмжиж хамтран ажилласан төрийн болон төрийн бус байгууллага, Дэлхийн банк, Европын холбооны шумууны томоогийн сангийн нийт ажилтан албан хаагчдад онцгой байдлын ерөнхий газрын даргын зөвлөлөөс болон хуваасаа гүн талархал илэрхийлье.